сайн байцгаана уу? Сингапурт сурч байгаа монголчуудаас мэдчилж байна. Энэ монголчуудын та бүхэндээ зориулаад ийм цуврал бичлэгүүдийг гаргахаар болсон байгаа. Энэ болохоор 4 зорилготой бичлэг байгаа. Эхнийх нь болохоор сурахаар ирж байгаа хүмүүст ямар сургууль сонгуул зүгээрээ ямар байр байдیں۔ Хэдийн хэмжээний 7 хоногт ядаж хэдийн хэмжээний зардал гадна тэрийг та бүхэндээ харуулна. Хоёр дахь юм бол аялал зуучлалаар ирж байгаа хүмүүстээ ямар газар үзэх юм, ямар газар үзүүл зохистой байдیں۔ Тэгээд мөн Сингапур улсаас ойр орчмын Малайз, Тайланд, Филиппин, Бали гэх мэт даргалрууд руу хэрхэн яаж баг хүртгөөр явах вэ ч юм уу эсвэл хэрхэн явах вэ явах боломжтой вэ гэдэг та бүхэндээ харуулна. Гурав дахь юм бол Сингапур улсын 50 жилийн түүхтэй энэ улсын эдийн засгийн хөгжилт болон ямар байгууллага ирэх байрдаг, ямар та бүхний мэдгүй байгаа зүйлийг та бүхэндээ бод байдлаас та бүхэн танилцуулахыг хичээх болно. Дөрөв дэх юм бол Сингапурын залуучуудын амьдрал ажилтны мөчлөө цагаа хэрхэн зөв өнгөрөөд юмнууд нь ямар хуу байдیں۔ Шөнийх нь амьдралыг ялангуяа та бүхэнд танилцуулах болно. Тэгээд бас нэрээ дашир нутгад бид мэрэгжлийн бос хүмүүс шүү. Тийм болохоор та бүхэн ямар нэгэн алдаа гарах юм бол зөвөр хөтлөж авч ойлгож үзээрэй. Тэгээд доор гарч байгаа аягаар та бүхэн бидэнтэй холбогдож болно. Мэдхийг хүссэн зүйлээ биднэр лөө мессеж хийгээд бид нар та бүхэндээ мэдээлэл цуглуулсны эц та бүхэн рүү ингээд харин мессеж хийх юм эсвэл дараагийнхаа нэвтрүүлгээр танилцуулах болно. Тэгээд дараагийн нэвтрүүлэг нь ямар нэвтрүүлэг вэ гэхээр оюутнуудад байна уу зулч тайлтыг энэ зориулсан 2 таслаад 2 ангитай юм уу нэг 2 тасалсан бичлэгүүд гарах нэвтрүүлгүүд гарах болно. Та бүхэн ингээд нэлээ бичлэгээд ингээд тухлан сууж үзээрэй. Баярлалаа. Сингапур улсад ажиллаж амьдарч сурч байгаа монголчууд нийлээд Сингапур улсын тухай, даа ойлгонгоёа Сингапур залуучуудын тухай, амьдралын хэм маягийн тухай, Сингапур улсыг зориулж ирж байгаа шинэ оюутнууд, зуучтай зориулсан цуврал бичлэгүүдийг хүргэхээр болсон байгаа. Ийхүү эхний дугаараар та бүхэнтэйгээ уулзж байгаадаа маш их баяртай байна. Ингээд та бүхэндээ Сингапур улсын талаар тооч мэдээллийг хүргэе. Сингапур улс нь Аз твийн зөв өмнөд хэсэгт оршдог хот улс байгаа. Хэмжээний хувьд бол уртаашаа 46 км, өргөөшөө 28 км үргэлжлэх. Ойролцоогоор Улаанбаатар хотыг газар нутгийн хэмжээтэй адилхан ийм хот улсаа. Сингапур улс нь 1965 оны 8 сарын 9 тусгаар тогтносон. Энэ жил 50 жилийн ойгоо тэмдэглэх гэж байгаа ийм улсаа. Сингапур улс нь нийт 5.5 сая хүн амтай. Энэ хүн амаас бол ихэнх нь бол хятад гаралтай хүмүүс, энэтхэг гаралтай хүмүүс, Малайз гаралтай гэсэн үндсийн 3 улсын иргэдээс бүтсэн ийм хот улс. Сая хүн амын хувьд бол олон улсын хүн үндэстнүүдээс бүтсэн ийм ус учраас шашны асуудлыг бол нэлээд нээлттэйгээр авч үздэг. Мэдээж энд бол бурхны шашин зөнхөлж, цаашдаа католик, христ, исламын шашин гэсэн бүх шашныг ерөөхдөө шүтэж хүндлэхийг зөвшөөрдөг. Үүний нэг тод илрэл бол тухайн шашны хамгийн том баяраар бол бүх нийтийн амралтын өдрийг зарласан байдаг. Мөн албан ёсны хэлийн хувьд хятад болон англи хэлийг албан ёсны хэлээ болгосон юм уус. Бүх хүн нь бол ерөөхдөө хятад болон англи хэлээр чөлөөтэй ярьдаг ийм улс байна. Манай энэ бичлэгийн үндсэн гол зорилго бол Сингапур улсын залуучдын талаар харуулах, тэдний амьдралын хэм маягийг үзүүлэх байгаа. Үүнтэй холбоотой бол залуучуудыг бол Сингапур улс нь бол маш их халамжилдаг ийм улс шиг санагдсан. Мэдээ залуучуудыг урлаг, спорт, хөгжөө зөнгөө, нарийн наадамг бол төсөөлж чадахгүй. Үүний нэг бол урлаг, спорт, боловсролт нь бүхий талаар нь анхаарч өгсөн. Жишээлбэл ном уншия, боловсролтой анхаарыг бол номын сан үнэгүй байна. Бүх номоор хангаж өгч байна. Гадаа гудамж талбайд спортоор хичээллэх бүх нөхцөл боломжийг хангаж өгсөн байна. Мөн шоу цэнгэн, найз охтойгоо нарийнхаар бол түүнийг нь бол мөн улсаас нь шийдээд өгсөн. Цагийн хязгаарлалт байхгүй бүх шоу цэнгэний газар нэг доороо төвлөрсөн ийм байдаг. Залуучуудаа хайрлаж, хамгаалж, халамжлахын ирээр шаардлагыг маш өндөр тавьдаг. Түүнийгээ дагаад ч гэсэн Сингапурын хууль маш их хатуу. Жишээлх юм бол хориотой газар юм идэж, юм уух, тамхи татсан тохиолдолд $1000 торгоно. Мөн энд бол арх согтууруулах ундаа болон тамхи бол маш үнэтэй. Жишээлх юм бол нэг хайрцаг тамхи $10 эхлэх жишээтэй.
За нэг шил арх бол виски бол $50 эхлэх жишээтэй. За иймэрхүү тал дээр бол Сингапур бол маш үнэтэй байдаг. За үүнийгээ дагаад ч гэсэн залуучууд нь соёлждог, боловсрдог, ахмад наснаа хүндэлдэг ийм бол төлөвчдгийн юм шиг санагдсан. За энэ дугаар маань энэ бичлэгүүдийн цуврал бичлэгүүдийн маань хамгийн эхний дугаар учраас Сингапур улсын талаар, залуучдын талаар товч зохис дурдаад явна. За дараагийн дугааруудаараа өмнө ярьсан зүйлүүдээ бүгдийг дэлгэрүүлж, илүү детальчилж ярих болно гэж хэлмээр байна. За энэхүү та бүхэнд одоо Сингапур улсын түүхээс товч танилцуулъя. За Сингапур хүн бол нийтдээ 700 жилийн өмнөөс үүсэлтэй гэж тэмдэглэгдсэн байдгийн байлээ. За харин өнөөдрийн Сингапур бол 1965 оноос яг бичигдсэн юм түүхтэй байдгийн байлээ. За 1965 оны 8 сарын 9-ний өдөр Ли Куан Йен гэдэг хүн яг ерөнхий сайдаар томилогдож энэ улсын хөгжлийн гараандаа гарсан гэж хэлж болно. All my life. За 50 жилийн өмнө бол Сингапур улс хар тамхины 8, за тээврийн салбар, за тэгээд загас агнуурын салбар гэсэн 3 үндсэн салбараар үйл ажиллагаа явуулдаг байсан бол сүүлийн жилүүдэд бол маш өргөн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг болсон. За энэ өндөр технологиг дэмждэг болсон. За тэгээд аялал жуулчлал, казино гэх мэтийн зүйлүүдийг хийж энүүгээр маш их ашиг орлого олж байгаа юм бос. За 50 жилийн өмнөөс юун дээр анхаарал ямар зүйлээрээ ингэж дэлхийн өндөр хөгжилтэй улсуудын нэг болваа гэвэл хамгийн түрүүнд бол үйлдвэрлэл дээр анхаарснаар бол энэ гол нэг түлхүүр гэж тайлбарладаг юм байлээ. За хоёрт нь бол залуучуудын боловсрол дээр бол нэлээд түлхүү анхаарсан. За залуучууд бол өдөрт 2-оор сургадаг. За гадаадаас олон төрлийн боловсон хүчин мэрэгжилтэн багш нарыг авчирч залуучуудаа сургасан нь бас энэ улсын ирээдүйн хөгжлийг бол маш зөвөр тодорхойлж өгсөн гэж өөртөө бол хэлж байсан. За энэ 3 дахь зүйл нь бол далайн тээвэр. За далайн тээврийг бол бүр олон жилийн өмнөөс тээвэрж ирсэн бол энэ дээр нэлээд давуу талтай. За өөрийнх нь бүс нутаг газар нутгийн байршлын хувьд ч гэсэн нэлээд ашигтай газар байрладаг учраас Сингапур бол бомб улс гэж хэлж болно. За далайн тээвэр нэлээд өндөр хөгжсөн. За Сингапуроос цаашаа олон их газар руугаа ингэж дамждаг ийм давуу талтай улс учраас энийг ашиглаж дэлхийн өндөр хөгжилтэй улс болж чадсан байна. За одоо ингээд яг хүний талаасаа энэ хөгжлийн гол төлхөөр нь юу байваа гэж хүмүүст ярилцж байхад бол энэ хүмүүсийн бол яг нэг чигт бүгдийг харуулж чадсан нэлээд гол давуу тал болж чадсан болов уу гэж бодсон. За жишээлбэл энэ дээр бүх хүнээ энэ улсын хөгжлийн төлөө зүрх сэтгэлийн цогцолж чадсан. За амжихын сэтгэлгээг нь дарж чадсан, хүслийн дарж чадсан гэх мэт энэ зүйлүүдээс шалтгаалж энэ улсын хөгжлийн гол түлхүүр энд оршиж байна гэж ер нь хүмүүс нь бол ярьдаг юм байлаа. За энэ удаагийн дугаар маань Сингапур улсын талаар товч танилцуулах байлаа. За ингээд дараагийн дугаартаа оюутнууд нь хэрхэн амьдрдгийг, зуулчид нь юу үзүүл зүгээрийн, залуучууд нь хэрхэн ажиллаж хөдөлмөрлөдгийг, цагаа өнгөрөөдгийг гэдэг талаар та бүхэндээ дэлгэрэнгүй танилцуулах болно. За ямар ч сан эхний дугаартаа хамт байсан та бүхэндээ баярлалаа. За бид нар мэргэжлийн бос хүмүүс учраас алдаа тогтол гаргахыг бол та нар зөвөр ойлгож хүлээж аваарай. За мөн дэлгэцээр гарч ирсэн хаягаар үзэх туртай байгаа, мэдмээр байгаа зүйлүүдэд чөлөөтэй бичээрэй. Бид нар аль болох чадах чинээвэрээ тэр талаар судалж, мэдээлэл цуглуулan та бүхэнтэйгээ хамтран ажиллахад үргэлж бэлэн байгаа шүү гэж хэлмээр байна. За ингээд дараагийн дугаар хүртлээ түр баяртай.